Та тань уу, би одоо яг этүүдийн өвөнд байна. Би одоо шууд бондго дийт гаргаа хийтэн байна. Надаа нэг хүн дуцдгаад отон, тэр хэн бэ гэдэг. Тэр кек ах мааха. Yeah, мааха. А кек ах, одоо та надад гоё үг битгий ингээ дагаад өг. Тэгээ би бондгодыг энэ удаа тэнгиснээсээ дуудах маа байна. За, окей. Одоо чин хоёр чи өмнө дийсэлцсэн. Тийм, тий. Хүмүүст бондгодыг яатан гэдэг байхгүй юу? Бондгорыг яасан гэдэг юм уу тий? тий. Хоёлаа харин наад хэлийг чинь л жоохон янзалчмаар байна да. Хид тийм ээ. Хид ингээ бодохгүй байгаа маа. Чи харин болохгүй юм. За яг энэ хидийг бодгоно. Баядад хүмүүд ийм их байд юм аа хаадад аваа те. За тэгээ бондгодоо тий үдий хохин би одоо чамайг дийт дуугаа дуудахна. Өө юу яаж болно шүү дээ. Хоёулаа цаадах чинь нэг гоё чадаж болно. Өө тэгээ та. Ямар гоё да. 6 сарын 20-нд Catch Me UB гэдэг тоглолт болох гэж байгаа. Да. Тийм, тэрэн дээр тэгээд хоёлаа шууд тайзан дээрээс одоо энэ чинь хоолойг чи авчаа тэр дис дуугаа явж болж байна. Өө ямар гоё юм аа, би танд тайд байгаа ямар гоё юм бэ. та тэгээ. Да манайхаа би кек ахта ди дуу хийгээд отит юм манайхаа. Өө наа тэмдээ. За баядаага. За тэгвэл та гэт хоолойнд дотох дүүний хөдөөгээ байдаг та. За хайтай байгаа танд.